Сайн сайн бацхан та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. За миний би Зол Баяр Мэсорн UB Cap Holding-ийн гүйцэтгэх зөвлөлийн албаштаг. За өнөөдөр би за нэлээд өгдлийн талаар бол ярих нь нэлээд зөөх юм гол дуу нарийн мэдрэлийн яг энэ талаар нарийн ойлголттой болсод байгаа болохоор тийм учраас яг өөрсдийн одоо бизнес дээр одоо энэ нэлээд өгдөл болон мэдлэлтэй холбоотой слайдын дээр төлөв оруулсан байгаа. За миний бие болохоор 2006 онд анх оюутан байхад үндэсний статистикийн газар гэж нэртэйсэн тохиолд тэгээд тэнд ажилд ороод тэгээд яг энэ өгдөл гэдэг зүйлтэй болов анх танилцчихсэн. Тэгээд өөрийн мэдлэгүүд яг энэ салбарт хөлтэйвэл өгдлийг одоо хэрхэн цуглуулдгийн хэрхэн боловсруулдгийн хэрхэн түгээдгийн өгдөл гэдэг маань одоо ямар үнцэнтэй юм гэдэг ч юм уу тэр зүйлүүдийг бол тохиолд ойлгоод эхлээд явжсэн. Тэгээд 2010 онд өөрийн одоо технологийн компани байгуулад за тэгээд хэсэг нөхтэй хамтар чаашаа явсан юм түүхтэй. Тэгээд анх л яг одоо хувийн компани хүртэл байгуулад анхны хийсэн бүтээгдэхүүн маань хүртэл яг статистикийнхаа одоо энэ 12 сегмент гэдээ одоо бол явж байгаа. Анх бол Easy Start гэд бид нар iPad-ын дээр яг энэ өгдлийг илүү хэрэглэгчтэй ойрхон ойлгомжтой visual байдлаар харуулах тийм анхны iPad application Apple дээр Монголоос ус гаргасан компани болоод ингээд хийгээд ирсэн түүхтэй. За тэгээд яг энэ нэрээ бас үргэлжлүүлээд бидэд ер нь өгдлийг visualize хийх төрөс бид нар нэлээд хөдөлмөр гаргасан. А тэгээд тэрнийг бол бас яахыг орхихыг хүсээгүй. Ижил төстэй одоо за бас энэ статистикийн газрын нэг хилнүүл бүтээгдэхүүнүүд тохиолд бол гаргадаг. Одоо хэвлэмэл дата гэсэн үг шүү дээ. Энийг гаргадаг гэсэн нэг нь бас энэ дижитал байдлаар ингээд илүү ойрхон болгоё. Одоо үнгүй юунуудын үнгүй одоо материалуудын шууд одоо таблетэн дээр үзэх боломжийг нь бас гаргаад өгчөө гэдэг ингээд аппликейшн бас үржлүүлж хийгээд. За бас яг татварын ерөнхий газар бас тоо мэдээлэл маш ихтэй. За тэгээд татварч бас өндөртэй шинжилгэгддэг. А энийг нь бас бид нар iPad-ны аппликейшн болгоод явжлаа. За банкны холбоо Монгол банкн дээр бас эдийн засаг одоо мөнгөний бодлоготой холбоотой маш их мэдээлэлүүд бас байдаг. Тэрнийг бас ингээд visual хэлбэрээр харьцуулж харах хугацааны одоо үйлчлэлээр хаагч гэдэг нь маш олон төрлөөр анализик боломжийг нь бас гаргасан ийм системэж өгч ирлээ. За тэгээд бас энэ хуулийн одоо хуулийн сан гэж одоо байдаг хууль зөвлөлийн дээр тэгээд тэгтээ тэрнийг ашиглахад бол их төвшөлтэй байсан учраас бид нар энэ илүү хэрэглэх одоо хэлбэршлах тал дээр нь илүү ажиллаад исэн гэсэн. Тэгээд Lawsman гэдэг аппликейшн тэгээд хуулийг бол төлбөрөөр нь хайдаг зүйл заалт гэдэг ч юм уу өөрчлөлтүүдийг нь цаг хугацааны дараалалтаар нь харах боломжтой гэдээ ингээ хийжлээ. За тэгээд ер нь тодорхой яг ийм ажлууд хийгээд 2014 оноос бол эхлээд бид нар илүү өөрсдийн бүтээгдэхүүнүүд хийя гэж ингээд стратеги үйл шилжилт хийсэн юм төвхтэй компани байна. За одоо энэ платформуд маань бол ихэнх нь тэгээд бас ажиллагаагүй болсон байт юм лээ. Одоо тэр нь цаад одоо мэдээж газрын дотоод өгдлийн шинжилгээтэй холбоотой зарим нь бас өмнөд платформын одоо мэдээж үндсэн үйл ажиллагааны нүүнэлтэд өгдөл гэдэг юм өгдөл түгэх биш учраас гэдэг юм ингээд орхигдоод явцсан тийм байдаг юм байлээ. За тэгээд бид нэр одоо 2013-4 оноос бол яг өөрсдийн бүтээгдэхүүнүүдээ хөгжүүлж эхэлсэн. Одоо та бүхний мэдэх байх одоо UB Cap гэдэг төсөл бол яг манай одоо хамгийн түгээмэл хэрэглэгддэг аппликейшн болж одоо явж байгаа. За энэ дээр бол бид нар анх бас хийгээд эхлэхэд л бас яг өгдлийн асуудалтай тулгараад эхэлж байсан. Тэр нь одоо яг хэрэглээ талаасаа ер нь бол шууд одоо цахиалаг дуудлага болгонд л шууд бид нарт өгдөл хэрэгтэй болоод гэсэн. Тэр нь одоо юу исэн гэхээр хаягчлалтын мэдээллийн сан буюу хаягчлалтын өгдөл хэрэгтэй болоод эхэлж байсан. Тэгэхээр тухайд бол Монголд бол мэдээж хаягчлалтын сан байхгүй. За тэгээд бид нар бол тухайд гадны одоо 14-нд энэ Foursquare гадны нэлтэд өгдлийг ашиглаж байла. Тэр нь бол одоо тухайн үед бол төлбөргүй хүмүүс нэлтдээ орж өөртөө баяжуулдаг буцаагаад тэрнийг API-аар шууд холболтоор авч хэрэглэдэг юмсан ашиглаад явжсэн. Тэгээд энэ нь мэдээж нэг Монгол түгээмэл дата провайдер байхгүй ч юм дата нийлүүлэлт бага учраас бас төдийлийн хаяг маань 100% нэрвэжлтэй гарч ирж чадахгүй асуудал байсан. Тэгээд 16 онд бас энэ дотоодын Монголын нэг одоо мохон компани ус яг энэ төслийг одоо хэрэгжүүлээд Minimum app гэдэг төсөл гаргаад явжсэн. За тэгээд одоо бол бас жоохон зөвсөн байдалд орсон мэт юм лээ. Тэгээд тэрнийг бас бид нар ашиглаж үзэжсэн. За тэгээд болох болохоор 17 онд Open Street Map гэдэг тийм одоо нэлттэй бас хэрэгжилтийн санг ашиглаж үзэжээ. За тэгээд сүүлдээ
бас нөгөө Монголоос дата сайн нийлүүлдэггүй учраас бас өнгө зүг байж чадахгүй. Тэгээ Google-ийг ашиглаад бас одоо тэгээ хамгийн сүүлийн байдлаар бид нар бол ер нь энэ мэдээллийн өнгө зүг байдлыг бид нар өөрсдөө бас contribute буюу одоо оролцоо хийжээж их зүг болох юм байна. Яг л илүү хэрэгжилж байгаа байгууллагууд нь тэр нэг илүү бас өнгө зүг болох тэр илүүх оролцоо хийж чадах юм гэдгийг ойлгоод тэгээд өөрсдөө дотоодын ажилчлалын систем бас хөгжүүлээд өөрсдөө нэг аваад явж байгаа. За энэ бол яг хөө эдийн засгийн хувьд хамт бидний хувьд бол нийтээрээ одоо ингээд хаягчлалын сангаал хөгжүүлэх гол зөвхөн бидний хөгжүүлэлтэй бол бас жоохон урт хугацаанд бол тийм сайн шийдэл биш учраас бидний хувьд энэ одоохондоо бол хаалттай хүрээнд бусад одоо хөргөлтч гэдэг юм хаягчлалын сан хэрэгтэй байгууллагуудад бол хаалттай хүрээнд альдууч гэрээ байгуулад хэрэглүүлээд эхэлсэн байгаа. А ер нь бол дараагийн шатанд бол бид нар энэ хаягчлалын сангаа илүү нээлттэй болгоод community боёо төрөний төр яриадсэн олон нийтийн оролцоог нь оруулж ирж мэдээллийн сангийг баяжуулаад буцаагаа тэр нэг өөрсдөө хэрэглэх тэр боломжийг нь гаргаж ирвэ гэдэг ажиллаж байгаа. За одоогор бол бид нар төлхөө одоо төрийн өгдөлттэй холбогдчихлаа ажиллаж байна. Гэхдээ мэдээж ихэнх нь бол энэ нийлдэлтэй биш одоо тодорхой хэмжээнд бол хаалттай өгдлөд байгаа. Тэгээд яг бидний хувьд харж байгаа зүйл нь бол энэ бол маш сайн санаачлалууд болсон, маш сайн шийдлүүд болсон. Тэгээ энийг бол бид нар илүү хэрэглэх хэрэгтэй юм байна. Хэрэгэл тэрнийг хин хэрэглэх үүхээр илүү технологийн компаниуд энэ илүү төрүүлж орж иж энэ хэрэглээг нь бий болгоод маш сайн хэрэглээд тэгээ эцсийн хэрэглэгчдэд бол одоо тэр гүүр нь болж өгөх хэрэгтэй. Тэгэх юм бол энэ төрийн өгдлийн хэрэглээ ихсээд эхлэхээр энэ дээр одоо мэдээж цааталт нь бас дахиад түүнийг давсан хэрэглээний дата үүснэ. Тэгээ тэн дээр бол сөөр бүртгэлийн өгдлийг ашиглах бол нэг хэрэг. Тэрний хэрэглэнээс үүсэж байгаа дата бол бас нэг хэрэг. Тэгэхээр энэ бол одоо бидний чаашид хоошид гарах шийдвэрүүдэд бас том нөлөө үзүүлэх учраас яг энэ технологийн компаниуд бол яг энэ төрлийн өгдлүүдийг маш сайн ашиглах хэрэгтэй юм байна. Ялангуяа бүр шууд одоо системдээ холболт хийж ашиглавал их сайн гэж үзээ. Тэгэхээр бид нар бол одоо төрлийн одоо сүлийн баталгаажуулалтын шийдлүүдийг бүгдийг нь ашиглаад явж байна. Одоо зээлийн мэдээллийн сангаа та бүхэн мэддэж байгаа даатгалын мэдээллийн сан гэдээ байгаа тийм. За хүмүүс мөн банкнуудын нас мэдээлэлтэй холбоотой баталгаажуулалтын холболтуудыг ашиглаад ингээд системээ бас илүү цаг хугацаа болон зардал мөнгө хэмсэн мэдээж шийдлүүд гаргаж байгаа. Тэгээд за бизнестээ бол мэдээж одоо Монголын хамгийн том нээлттэй хөтлөн сан 12-12 цагны бол тогтмол ашиглаа явдаг. За тэгээд бид нар энэ оролцоо гаргаж төрийн болон бусад одоо нээлттэй хөдөлгөөг дэмжихээс гадна бид нар дээр бас тодорхой хэмжээнд өгдлүүд бий болж байна. За одоо UbiCab маань бол одоо 20,000 орчим жолоочтой болоод 600,000 орчим хэрэглэгчтэй болох гэж явж байна. Тэгэхээр энэ маань өдөр тутмын одоо энэ хотын хөдөлгөөнд 100,000 машин оролцож байгаа шүү. Тэрэндээ бас баггүй хувь эзэлж байна. А тэгээ яг нэг өндөр тавтамжтай такси гэх юм уу унааны үйлчлэгийн учраас энэ дээр бас тодорхой хэмжээний бодиттой дата үүсэж байгаа гэж бид нар харж байгаа. Тэгээд энэ дээр бол одоо бидний дараагийн одоо бий болж байгаа датаг бид нар ингэж харж байгаа. За ер нь бол хөдөлгөөний mobility гэдэг төрний тэр 6 чухал open data гэдээ байсан шүү дээ. Тэрэн доторх одоо хамгийн том бидний одоо хамгийн хөрлцөөтэй эсвэл тэр mobility чиглэл байгаа. Тэгээд mobility чиглэлдлэр бол бид нар энэ хөдөлгөөний урсгал эрчим за одоо мэдээж хот төлөвлөлтийн асуудал байна. Тэгээд байшны шинжилгээ энд барилга байшин барих ашигтай байшгүй ч юм уу эсвэл хөдөлгөөний урсгалд нөлөөлөх үүчтэй юм уу байршлын онцгой төлөвлөлт харах боломж үүсэж байна. За тэгээд мэдээж төрөний дөрцсөн хаягчлалын нээлттэй мэдээллийн сан гэдэг зүйл бол одоо бид нар дээр бас үүсэж байна. А тэгээд яг энэ хаягчлалын мэдээллийн сан олон газар үүсэж болно. Гэхдээ хамгийн одоо үнэн бодиттой байна гэдэг маань өөрөө илүү их оролцоотой боо илүү их бизнес төрнийг хэрэгжилж, олон нийт хэрэгжилж бас болох юм байна гэдгийг бид нар харсан учраас энийг бол бас нэлээ бодиттой мэдээллийн сан болох юм байна гэж бас харж байгаа. Тэгээд ийм мэдээлэл бас бид нар дээр үүсэж байна. За тэгээд төгсгөлд нь мэдээж нээлттэй өгдөл бол шинжлэх ухаан төрийн байгууллага ашиг юм бус гэх мэт ийм их усрүүдээс голцоо одоо бий болж байгаа. Тэгээд мэдээж микро одоо хувь хүнний гэдэг юм уу жижиг төвшөндөө болвол өргүү зардлуудыг багасгах чинь цаг хугацааг хэмжиж байгаа те маш одоо тийм илүү шаардлагагүй одоо ресурс үрхийг бол боловлж ин гэсэн үг шүү дээ. Тэгээд мэдээж оновчтой шийдвэр гаргалтыг бол хамгийн их дэмжиж өгч байгаа юм байна гэж бид харж байгаа. За тэгээд мэдээж макро төвшөнд бол энэ нийгмийн эдийн засгт маш том нөлөөтэй.
их тод байдал мэдээж одоо сайжирна, айлгал хэлэх бол багасан гэдэг маш том макро нийгмийн одоо нөлөөтэй. За бүр глобал түвшинд одоо бол одоо тэр доктортой хөгжлийг хангах одоо үндсэн нөөцтэй суур дэдэвтс болох юм түрүүнгөө дата бол дэдэвтс гэж ярьж ирсэн. Тэгж бас харж байгаа. Тэгээд яг энэ зөвхөн нээлттэй өвөгдөл бол ер нь бол биш. Одоо нээлттэй гэдэг өөрөө юм давалгаа угаасаа эртнээс явцсан байгаа. Тэгээд тэрний үсэн гэдэг одоо энэ нээлттэй өвөгдөл бол энэ нээлттэй давалгааны цар үүсч байгаа өвөгдөл болохоос биш. Ер нь бол open source development буюу одоо манай програмын гомжийн салбар бол одоо бидний хэрэгжилж байгаа ихэнх зүйлүүд л дандаа нээлттэй програмын гомж дээр хийгдсэн зүйл байгаа. За тэгээд мэдээж нээлттэй боловсрол, нээлттэй засаглал, нээлттэй мэдлэгч гэдэг юм уу те. Ингээд ер нь бол одоо сайн сүүл нэг Facebook дээр пост явуулжсэн шүү дээ. Суудлын бүс, 3 дугаар суудлын бүсийг бол одоо анх тэр хийсэн компани нээлттэй болгоод патентээр нээлттэй болгоод тавьсан. А тэр нь бол ашигла бодох юм бол уг нь бол тэр бизнес төмцөнтэй ингээд байгаад ээж болох хэдий боловч одоо бусад тэр нэг юм одоо орчондоо нөлөөлөх нөлөөлөө бодоод тэгээд нээлттэй гаргачихж байгаа. Tesla бас сүүлд цахилгаан автомашины патентаа тэгж нээлттэй болгоод одоо тэр 200-300 мянган долларын автомашин өртөг бол буусараагаад магадгүй одоо бидний Брюсийн үнэтэй болох боломжтой болно гэдэг ч юм. Тэгэхээр энэ цэвэр одоо манлайлалын асуудал гэж би бол харж байгаа. Ер нь манлайлал маш чухал яг энэ нээлттэй болох тэр. Тэгэхээр энэ бүх салбар ер нь нээлттэй болно. Тэрний цаана нээлттэй дата бий болно гэж би харж байгаа. Тэгээд энэ дээр бол одоо маш том манлайлал гаргаж за энэ арга хэмжээ зохион байгуулж байгаа ч гэсэн өөрөө маш зөв. Ер нь бол энэ манлайлал бэжиж энэний ард бол одоо нээлттэй өгдөл бий болно гэж харж байгаа. За тэгээд манлайлал гаргасан та бүхэнд баярлалаа. Тэгээд анхаарлаа тасна.